Байна уу? Аа, сайн байна уу? Ганцух мөн үү? Тийм ээ. За, оройн мэндийг хүргэе. Оройг сайхан өнгөрөөж байна уу та? Аа, сайхан өнгөрүүлж байна. За, тантай одоо нийслэл Улаанбаатар хотоос удастай мэндчүүлгээ онлайнаар радиогоос холбогдсон байгаамаа. А энэ өмнө танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. За, баярлалаа. За, энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны бас баяр дээр баяр нэмж таны хайрт дүү Дагийн магаас мэндчилгээ илгээсэн байгаамаа. А дүүгийнх нь илгээсэн мэндчилгээг дамжуулж авах гэсэн та хүлээн аван сонсох боломжтой байна уу? Аа, боломжтой байна. За, тэгвэл дамжуулж өгье танд. Юуны өмнө хамгийн хайртай ахдаа энэхүү гайхалтай сайхан оройн мэндийг хүргье. Ховорхон хувь заяагаар хорвоод мэндэлсэн хосгүй сайхан өдрийн баярын мэндийг ахдаа хүргэе. Хангайн сүрлэг уулс шиг хажууд нь байхад нөмөртэй, цэлмэг тэнгэр мэлтийг шиг цайлган цагаахан сэтгэлтэй ахдаа хайртай шүү. Сайхан ахаараа дүү нь үргэлж бахархаж ийм сайхан ахтайдаа бас үнэхээр их баяртай явдаг юм аа. Ямар цаг үед үргэлж дүүгээ гэдэг сайхан ахдаа баярлаж талархаж явдаг шүү танд. Аз жаргал, амжилт бүтээл, эрүүл энх нурмогийн сайн сайхан бүгдийг хүсье. Ахдаа хайртай шүү гээд дуучин Лхагва Сүрэнгийн дуулсан Эрчүүд хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, баярлалаа. Хоёулаа дүүгийнх нь танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За, баярлалаа. За. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хайртай ах Ганцсүхдээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Үргэлж дуугүй гэдэг ахдаа баярлаж явдаг шүү. Танд хайртай шүү гээд хайрт дүүДагийн магаас нэлгээсэн мэндчүүлгээг дөнгөж сая бид хүргэж дууслаа. Зэрэгэд холбогдъё байна уу? Аа байна. За, тэгэхээр бид нэрээ бас бичлэг болон хадгалагдаад үлдэх юм аа. Энэхүү мөчид танд хайртай дүүдээ бас хандаад хэлэх үг байгаа болов уу? За, баярлалаа. Дүүдээ маш их хайртай шүү. Гэр бүлд над эрүүл сайн сайхан бүхнийг хүсье. За, тэгэлгүй яах вэ? Таныхаа амьдралд бас энэ урвагийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь аз жаргалаар дүүрэн, ажил үйлс нь үргэлж бүтэмжтэй байхыг хүсэн ерөөе. Оройг сайхан өнгөрүүлээрэй, баяраа сайхан тэмдэглээрэй та. За, баярлалаа. Баярлалаа. Танай хамт олон ч гэсэн баяртай өндөр амьдрал хүсье. За, маш их баярлалаа танд. Баяртай. За, баярлалаа.